Архаг шүглэл үлэгчээр ажиллаж байгаа би энэ дээр хэдэн зүйл асуулт өгөх, гурван асуулт байна. Рио Тинто гэж одоо 600 тэрбум долларын баялаг манахаас авчхаад 23 тэрбум долларын өрөнд оруулчхаад энэ зүйлийн талаар 20 жил шүглэл үлээлээ. Зөрүүлээд Рио Тинто жилд 18 тэрбум төгрөгийг зарцуулж одоо PR-ийн зардал гэж нэрлэж байгаа юм л да. Но жинхэнэ үнийн шүглэл үлээгчийг дормжлуулдаг, гутаадаг ийм шүглэл үлээх ажлыг нийгэм даяар явуулдаг. Энийг яаж сэргийлж байгаа вэ? Хамгийн одоо өндөр үнийн дүнтэй контрактын хийдэг хамгийн алдартай манай нийтлэлч энэ Ганбаатар ичдэггүй цуцддаггүй гэж хэлжээ. Хүнийг одоо ичээх, цуцаах амьдралгүй болтол нь шүглэл үлээдэг теднээс. Хамгийн их мөнгөтэй эрх мэдэлд албан тушаалд ойрхон улсууд захиалгад шүглэлийг үлээдэг. Энийг яаж ялгаж байгаа вэ? Хоёрдугаарт за манмит яах вэ? Үлээлгээд одоо үлээгч юм байхгүй болсон улсууд энэ хуулийг бол би дэмжиж байгаа. Ягаад гэвэл түрүүн Нямбатар дарга та хэлэх хэрэгтэй. Одоо нөхцөл байдал 1937 оны шиг хэлмэгдүүлтийн үеийн шиг аимшигтай үе явж байгаа шүү дээ. Энэ хуультай хуульгүй аимшигтайгаар шүглэл үлээж хүн алж байгаа. Ядаж энийг нэг зохион байгуулж, ядаж энийг нэг одоо хуульчлах гэж оролдож байгаа гэж би харж байна. Жишээ нь хоёрдугаар миний асуулт. Сонгуулийн үеэр, яг сонгуулийн үеэр өрсөлдөгчөө алах шүглэл үлээлтийг Монгол даяар явуулдаг. Албан тушаалтай, мөнгөтэй, эрх мэдэлтэй ойрхон бүр тагнуулын газраас явуулдаг. Энийг яаж шийдэх вэ? Би хэзээ ч хомдол гаргаж байгаагүй. Надад шүглэл үлээж одоо худлаа ярьжсэн нэг мөн охин ядар одоо ингээд одоо албан тушаалд очитсан амьдрал нь болцсон явж байгаа. Манай залуучууд тагнуулын газар өгсөн ягч ягаад гэвэл ард нь арын даадаг том эрх мэдэлтэнүүд байгаа учраас. Энийг ялгаж байгаа юу? Миний хоёрдугаар асуулт. Миний гуравдугаар асуулт ер нь Израилийн комптроллер гэж яриад байгаа шүү дээ. Композер, контроллер гэдэг хоёр үгийн холимоглолтоо комптроллер гэж. Нийгэмд одоо шүглэл үлээх шүгхээс нь өмнө хүлээж аваад бас нэг омбудсмен маягаар зохицуулдаг энэ механизмыг судалсан уу? Энэ бол одоо манайх шиг улсад их таарад идэм шиг над санагддаг. 3 дугаар асуулт. 4 дугаар асуулт. За яг вэ? Монгол улс төр 2005 онд Нүбийн авлигалын эсрэг конвенцэд нэгдэн орсноор баг энэ хийхээс өөр аргагүй ажил. Тэгээд хуулийн үзэл баримтлалын шүглэл үлээгчийн тухай мөнгөн урамшуул гэдэг талаар ерөөс дурдаагүй байх юм. Энэ яагаад? Үзэл баримтлал дээр байхгүй лээ шүү. Хоёрдугаар миний асуулт хуулийн төслийг батлагцсанаар улсын төсвөөс нэмэлт санхүүжилт шаардлагагүй хууц дөрөв гэсэн байна. Энэ нэмэлт санхүүжилтгүйгээр хийх гээд байгаа юм уу? Тайлан 3-ын зөвлөмжийн 19-с 21-р хуудас шүү. Шүглэл үлээгчийг хамгаалах, урамшуулах зэрэг зардлын тооцоо хийсэн байна. Зардлын санхүүжилтийг төслийн 19-1 заахта ерөөсөө төсөвт байхгүйгээр заасан байх юм. Энийгээ та нар яг хаанаас гаргаж авах гэж байгаа юм бэ? Би миний асуултыг тодорхой байх гэж бодож байна. За дараагийн асуулт бол зөвлөмжөд мөнгөн шагнал урамшуулал мөнгөн урамшуулал 16-гийн 1-д мөнгөн шагнал урамшуулал 17 16-гийн 11 гэдэг маш их холдуулсан байна. Урамшуулал, шагнал. За. Шүгэгийн Нямбатар сайд хариулъя. Санхүүгийн Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Яа харахгүй одоо Санхүүгийн Ганбаатар гишүүн баг одоо би андуураг бол 2008 оноос хойш ойтлогоо хөрөнгө оруулалтын гэрээг шүүмжилж алдаа оноог нь хилж тэмцэж саяны үр дүнд хүрэх одоо хамгийн том алхмыг шүглүүлээч хийсэн хүмүүс яг харахгүй гамбаа гишүүн бид нар бас энэ дээр санаа бодол нийлдэг юм хүмүүс байгаа. Сая бид нар Монгол улсын засгийн газар зээлээр авч исэн өөрийнхөө одоо ноогдл хов хүртэх ёстой 34% үн төлбөргүй авах том хилцээр хийхэд хамгийн том үүргийг Ганбаатар гишүүн төдийгүй бусад одоо цог шүглэл үлээсэн хүмүүсийн том гавья манай Батөмөр гишүүн гэдэг олон хүмүүсийн хамтын бүтээлийн үр дүнд ингээд
бид нар 34% үн төлбөргөө авсан ашиг үртэх хугацаагаа найзлуулж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө шүглэл үлээлттэй хамгийн том давуу тал нь одоо хамгийн нэг ойрын жишээ гэж хэлж болохоор байгаа. Тэгэхээр гамбаа гишүүний хэлж байгаа тэр омбудсменаас энэ араа өөр байгаа. Нөгөө Скандинавын хоогоос гаралтай омбудсмены тогтолцооноос манай энэ шүглэл үлээх харилцаа бол араа өөрөөр иргэд олон нийтийн бүгднийх нь оролцоог хангасан шүглэл үлээлттэй хэлбэрийг л энэ тогтолцоогоор гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ хуулийн үндсэн агуулга бол түрүү их хурлын дарагч гэсэн хэлж байлаа. Ерөөсөө өөрөө процесс юм аа. Өөрөө шүглэл үлээгч тэр авилга албан тушаалын эсрэг хахуулын талаарх мэдээ мэдээллүүдийг байгаль орчны одоо бохирдуулж байгаа талаарх мэдээллүүдийг за магадгүй одоо энэ хилцүүлгийн явцад томоохон корпорациудын санхүүгээ нуун талд дарагдуулж байгаа энэ мэдээллүүдийг олж авч мэдмэгцгээ мэдээлэл гаргахаас эхэлнэ. Мэдээллийг гаргаад мэдээллийг шүглэл үлээж мэдээлэл өгөх гэдэг энэ үе шатаар эхэлж байгаа. Дараа нь мэдээллийг хүлээн авах, бүртгэх, шилжүүлэх, мэдээлэл хяналт шалгалт явуулах гих мэт. За тэгээ шүглэл үлээгч эрхээ хэрэгжүүлэхэд баталгааг нь гаргаж өгнө. Бүр шаардлагатай гэж үзвэл оршин суугаа газраас нүүлгэн шилжүүлнэ. Бүр өөр улсад хүртэл төр хугацаагаар тэр хүний амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдлыг нь хангах зорилгоор гэр бүлийнх нь хамт нүүлгэн шилжүүлж болно. За шүглэл үлээгчэд хохирол учрах хохирол учруулж болзошгүй үйлдэлүүдийг бүгдийг ингээд бас давхар хоригдж өгч байгаа. За шүглэл үлээгчэд өөрт нь бас тодорхой тийм өөртөө болон өөрийнхөө хамаарл бүхэн этгээдүүдэд давуу байдал үүсэх зорилгоор шүглэл үлээж байгаа тохиолдлыг бүр мөсө хоригдж байгаа гэдэг хэлий. За энэ хуулийн хоёр дахь том зохицуулт нь урамшуултай холбоотой харилцаа. Урамшууллыг юу гэж тооцож байгааг бол улсын төсөвт дарамт учруулахгүйгээр нөгөө авилга албан тушаалын гэмтрэгийн улмаас улсын орлого болгож байгаа орлогынх нь хувь хэмжээгээр 100 сая төгрөгнөөс 1.5 тэрбум төгрөг хүртэл олгочоо. Тэгээ энэ хуулийн дээр бүр хувилаад бичсэн байгаа. Жишээлбэл 50 сая хүртэл төгрөгийн 15%-ийг 2 тэрбум түүнээс дээш төгрөгийн 173 сая төгрөгөн дээр 2 сайн хөгийн Ганбатар гишүүнд микрофон өмж өг. За энэ хуулийг бол төрөө би хэлсэн дэмжиж байгаа. Тэгээ хамгийн гол нь энэ хуулийн эсрэг шүглэл үлээж байгаа жирийн иргэний нэгэн байгуулгын хүмүүс бол маш их ганцаарддаг. Маш их эвгүй хүнд байдал, амь насны аюулд байдалд ордог. Энийг ингээд төрөөс бас анхаарч хуульчилнаа. Мэдээж хуулийн зүйл заалтууд дээр миний ярих оруулах саналууд их байгаа. А дээр миний ойлгосон зүйлүүд гэвэл энд өнтөр энэ одоо тэр томоохон үндэстэн дамсан корпорациудын тал дээр шинжээч экспертүүдийн дүгнэлтүүдийг гаргадаг тийм одоо үйл ажиллагаа байгаа юу? Яг гэвэл энэ дээр бол яг одоо шүглэл үлээгчийн зөв үү буруу юу гэдгийг тогтоохдоо бие даасан хөндлөнгийн шинжээчийн дүгнэлтийг заавал ашигладаг. Одоо би бол тэр контроллер гэж одоо Израилийн таг юу гэл яриад байна л да. Бие даасан хөндлөнгийн шинжээчийн За тэгэх 81 дугаар микрофон дээр ажиллаж эсэх. 80 дээр. За 80 хөөрөө. Сайн зурлаа. Сая бас Нямбатар сайд хэлсэн түрүүн зандан шатар дараач бас бас үгэндээ хэлжээ процесс чухал ажил. Тэгээ мэдээлэл гаргаад хэн шалгах ажиллагаа явуулж явах юм бол яг тус тусын тэр гэмтрэг зөрчлийнхаа шинжээсээ амар тус тусын процесс руу шилжиж байгаа. Өөрөөр хэлэх юм бол эрүүгийн одоо гэмтрэгийн шинжтэй зүйл байвал эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай үйл за магадгүй зөрчлийн асуудал байвал зөрчилж байх юм уу. Бусад одоо хууль тогтоомжоор шийдэгдэх асуудал байвал холбогдох процессын үйл руу шилжинэ. Тэгэхээр тэр процессын үйлүүд дээр хэрэг маргааны хэн шийдвэрлэх ажиллагаанд одоо шинжээч оролцуулах зохицуултууд бол бүрэн байгаа ашиглах боломжтой. А энийгээ мэдээж одоо шинжээч гэдэг маань тусгай мэдлэгтэй хараа тусаар ажиллах чадвартай ийм одоо иргэн хуулийн этгээдийг хэлж байгаа учраас таны хэлж байгаа энэ асуудлууд дээр бас холбогдох процессын үйл заасан арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх бүрэн болцоо байгаа гэдэг зүйлийг хэлье. За амар сайхан гишүүн алга байна. Улсын хурлын гишүүн Нямагийн эх болт асуулт асууна. За юуны